Сайн байцгаана уу, та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Brown Office-тай танилцах ээлжит видео та бүхэнд хүрж байна. Өнөөдөр офисынхоо нэвтрэх чадвартай, өөрөөр хэлбэл орц гарцтай танилцъя. Одоогоор манай офис руу талбайн зүүн талаар хойшоогоо чигээрээ яваад очих боломжтой байгаа. Мөн талбайн баруун талаар яваад Метро Молл өнгөрөөд Шинэ дэлхий телевизийн замаар баруун эргээд офисын маань баруун талаас нь очиж болно. А бас 32-ын тойргоос урагшаагаа уруудаад очих боломжтой. Нэмэлтээр нийслэлийн ерөнхий төлөвлөгөөний дагуу шинэ замууд манай офисын ойролцоо тавигдахаар төлөвлөсөн байгаа. Тэгэхээр одоо шинээр хангай хорооллын урд тавигдсан байгаа энэ зам зүүн тишээгээ 100 айлтайгаа, баруун тишээгээ Дэнжийн мянгатайгаа нийлэхээр байгаа. Дараа нь манай офисын уулзвар зүүн тишээгээ 100 айлтай бас нийлнэ. Ингэхээр бол зүүн талаасаа 100 айл чиглэлээс бол хоёр чиглэлээр манайх руу очих боломжтой болно. А бас шинэ дэлхий телевизийн зам болохоор хойшоогоо бас чигээрээ нэвтэх гарахаар төлөвлөсөн юм байна лээ. А ингэхээр бол манай офис бол дөрвөн талаасаа нэвтрэх боломжтой болж байгаа юм аа. За, та бүхэн манай офисын орц гарцтай танилцлаа. Бид офисоо судалгаанд үндэслэн бүтээлээ. Та сонголтоо зөв хийгээрэй. Мөн дэлгэрэнгүй мэдээллийг доорх утсаар холбогдон аваарай.